нэг худлууг чиний амьдралыг сүрүүлж чадна гэд боддоо. Ингээд киноны эхэнд эрэхтэй мах авах зорилготойгоор супермаркет руу оржээ. Гэтэл гайхалтай нь мах худалдагч түүнд мах зархаас татгалзаад зогсохгүй шууд бүдүүлгээр хүн гаргав. Тэр хүн явахгүй байгааг хараад худалдагч бохор хормогчоо гараараа арчаад лангууны цанаас гараад ирхэн тэр. Өнөөх залуу учрыг нь тайлбарлаж ойлголцохоор урагш алхах гэтэл гинэт хідэн танихгүй хүмүүс дайран ирж түүнийг барьж аваад хүчээр чирч холдуулах нь тэр. Тэр өөрийн хууль ёсны эрхээ хамгаалахыг маш их хүсэж байлаа. Гэвч эцэст нь зөвхөн зодуулж дээр нь хүчээр супермаркетаас шидэгдэн гарсан юм. Яг л хэрэггүй хог хайж байгаа мэтэл. Тэдний уур хилэн зогссонгүй. Танхаа этгээдүүдэд бүр төмөр лазар түүний толгойг хайр наргүй зохиж байв. Толгойноос нь маш их цус алдатлаа зодуулсан ч тэр огтхонч бууж өгсөнгүй. Өвдсөн доолсон хөлөө арайхийн чирсээр дахин супермаркет руу орж махны худалдагчийг олоод би зүгээр л чамд хэдүү хэлмээр байна гэж хэлв. Ууртай худалдагчтай ноцолдож байж эцэст нь тэр анх авахыг хүсэж байсан зүйлээ авч чаджээ. Төлбөрөө төлөөд худалдаа авсан зүйлээ арай ядан үргэж доголж алхасаар супермаркетаас гарч одов. Энэ бүх аимшигт явдлын их үүсвэр нь ердөөл тэр бяцхан охины хэлсэн гинэн атлаа болчмгүй худал үг байлаа. Хэдхэн хоногийн өмнө энэ нэр нүдэ анаад үгсэн мэт хөдөлгөөнгүй хөвтөж байхад нь нэгэн бяцхан охин чимээг өхөн очоод түүний хацарт хүүхдийн гинэн үнсэлт үлдээсэн байв. Ямар нэг зүйл буруу байгааг мэдэрсэн эрэгтэй сандарч яаран бяцхан охиныг холдуулан түлхөв. Энэ явдлын дараа тэрээр охинд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгааг зөөлөн тайлбарлаж үнсэлт гэдэг нь зөвхөн хамгийн хайртай хүмүүс өөрөөр хэлбэл аав ээждээ зориулсан зүйл гэдгийг илтгэхээр ойлгуулжээ. Гэвч өөрийн гинэн үйлдэл нь буруу шаагдсан охин эмзэг бардам зан нь хүн шархалж сургууль тараад гэртээ арихдаа өшөө авах гашуун бодолт хийжээ. Тэр сургуулийн захирал шивнэн тэр надад бяцхан нөгөө юмаа харуулсан хатуу урт байсан яг жижиг мочиг гэж хэлв. Харин охин өөрийнх нь энэ өчүүхэн худлыг эрэгтэй бүх амьдралыг аимшигтайгаар сүрүүлнэ гэдгийг огтхонч төсөөлөөгүй байсан юм. Дайн усын нэгэн 50 жижиг хотод амьдардаг байсан тухайн хүний орчин хүмүүсийн харилцаа маш энгийн чин сэтгэлийнх байдаг байлаа. Хотынхан бүгд бараг бие биенээ таних, итгэдэг гэсэн. Ирчүүд нь ихэвчлэн хамтдаа ан гөрөө хийж, зугаалж, хөгжилтөө цагийг өнгөрөөдөг байлаа. Лукас гэдэг энэ нэр тус хотын цэцэрлэгт үнэн сэтгэлээсээ ажилдаг багш байв. Тэр хүүхдүүдийн ертөнцид бүрэн уусаж чаддаг тул хүүхдүүдийн сайхан сэтгэлтэй нээлттэй багшийг том найз чигээ маш ихээр хайрладаг байжээ. Нэг өдөр Лукас дэлгүүрээс юм аваад гарч ирэхдээ санаандгүйгээр өөрийн бяцхан сурагч Клараг замын хажууд ганцаараа будилсан байдалтай зогсож байхыг олж харлаа. Тэр ийдгээр түүнээс юу болсныг нь асуухад охин тоглохоор гарч яваад гэртээ арих замаа олж чадахгүй болсон байжээ. Тиймээс Лукас ойрхон байсан тул охиныг машинаараа гэрт нь хүргэж өгсөн юм. Кларагийн аав Тео гэдэг байв. Тэрээр Лукасын бага насны хамгийн дотны найз нь байлаа. Тэд үнэхээр сэтгэл зүрхээрээ ойр хэн хүнээс илүү дотн хүмүүс байлаа. Тео Лукас санаа тавьж эхнэртэйгээ харилцаан сүүлийн үед ямар байгааг асуув. Лукас бүх зүйл зүгээр гэж хэлсэн ч үнэндээ тийм байгаагүй юм. Түүний тэр ив хавгүй худлыг ойрын найз нь гадарлаж байлаа. Олон жилийн турш бие ойлгож ирсэн болохоор Тео Лукасын царайг хараад л ямар нэгэн зүйл нууж байгааг нь мэддэг байжээ. Үнэндээ Лукас саяхан хүнд хэцүү салалтыг туулсан бөгөөд түүний бага насны хүү одоогоор хуучин эхнэртэй хамт амьдарч байв. Зул сарын баяр ойртож байсан тул Лукас хүүгээ өөр дээрээ авчирч халуун дулаан утга учиртай баярыг хамтдаа өнгөрүүлэхийг маш их хүсэж байлаа. Харин төөрсөн бяцхан түүний охин Клараг аюулгүй гэрт нь хүргэж өгсөн Лукас Тео ямар нэгэн талархал илэрхийлсэнгүй. Харин ч охиндоо хатуу хандаж өрөөндөө орж өөрийгөө бодож тунгаахыг тушаав. Энэ нь охин санаатаагаар төөрсөн дүр эсгэж байгаа анхны тохиолдол биш байгаа бололтой. Магадгүй энэ нь бяцхан охины хувьд өөрийг нь тоогоо байсан мэт санагдаж буй эцэг эхийнхээ анхаарал татах гэсэн гинэн орлого байсан байж болох юм. Маргааш нь Лукас санамсаргүйгээр Клараг гэрийнх нь гадаах шатээр гунигтай сууж байхыг олж харлаа. Дотор нь эцэг эх нь түүнийг хинэн сургуульд нь хүргэж өгөх вэ гэж байнга маргалдаж байв. Клара маш их гунигтай будилсан харагдаж байлаа. Тэр яагаад эцэг эх нь ингэж тасралтгүй маргалдаж гэр бүлийн уур амьсгалыг хүнд давчуу болгож байгааг огт ойлгож чадахгүй байв. Лукас Тео уцтаж Кларагийн байдлыг хэлээд дараа нь охины гарыг зөөлөн атган хамтдаа сургууль руу алхлаа. Хэдийгээр цэцэрлэг дээрээ тэр үргэлж найрсаг байж хүүхдүүдтэй тоглодогч энэ ойр дотн байдал нь ихэвчлэн сахилгагүй хөвгүүдтэй хязгаарлагддаг байв. Харин охидтой харьцахдаа тэр үргэлж ийлдэг, бас болгоомжтой, зай барьдаг. Магадгүй ямар нэгэн буруу ойлголт үүсгээс зайлсхийхийн тулд байх л да. Лукасын энэ байнгын халамж анхаарал нь Клараг түүнд маш их ойр дотн итгэлтэй болоход хүргэсэн байх. Тэр жижиг цаасан зүрхийг нимбаал нь нуулж
өөрийн сэтгэлийн илэрхийлэл болгон Лукаст бэлгэлэхээр бэлдсэн байв. Завсралгааны үеэр Лукас бусад хүүгүүдтэй баяр хөөртөө тоглон наадаж байгааг хараад Кларагийн гинэн царайнд чин сэтгэлийн гэрэл инээмсэглэл тодорчээ. Магадгүй түүний зөөлөн сэтгэлд энэ дүр төрх нь өөрийн нууцаар хүсэж явсан аав хүний дүр байсан байх. Дараа нь хүүхдийн тоглоомын үеэр Лукас нүдэн анин унтаж байгаа мэт дүрсэхэд Клара хурдан гүйж очоод киноны эхэнд гардаг тэр эмгэнэлт явдлын эхлэл тавигдсан юм а. Өөрийн гинэн цэвэр санаатай үйлдэл няцаагдсны дараа Кларагийн бяцхан зүрх үл үзэгдэх шархаар сүлбүүлсэн мэт болж нүүр нь дорхноо гуниг урам хугаралтаар төрчээ. Лукас Кларагийн сэтгэл гонсоосныг анзаарсан ч төдийлөн тоосонгүй. Тэр үүнийг зүгээр л хүүхдийн төр зургийн гомдол гэж бодсон юм. Нэгэн орой сургуулийн дараа Кларагийн эцэг эхэн түүнийг цагтаа ирж авахгүй уджээ. Цэцэрлэгийн офисын харанхуй нам гүн буланд ганцаараа суусан Клара Лукасаас өшөө авахын тулд хорлонтой худал хэлжээ. Тэр захирал тэр надад бяцхан ямаа харуулсан хатуу урт байсан яг жижиг мочиг гэд хэлчихв. Үнэн дээр тэр ингэж тодорхой дүрслэлтэй ярьж чадсан шалтгаан нь санамсаргүйгээр том хүмүүсийн үздэг богино бичлэгүүдийг харж тэдний ярьж байсан зүйлийг сонссноос болсон байх л да. Өөрийн хэлсэн үгийг үнэн зохиогоогүй гэдгийг батлахын тулд Клара Лукас зориулан нямба бэлдсэн цаасан зүрхээ гаргаж ирээд үүнийг Лукас өөрт нүгсэн эвлэрлийн биелэг гэж үргэлжлүүлэн худал ярьж эхлэв. Энэ бүхэн захирлыг мэл гайхуулсан ч тэр эцэст нь Кларагийн үгэнд итгэхээр шийджээ. Эцсийн эцэс дөнгөж 5 настай жаахан охин худал хийлнэ гэж хэн бодох вүлээ дээ. Клараг явсны дараа захирал цаасан зүрхийг гартаа чанга хатхан гүн бодол тавтлаа. Дараагийн амралтын өдөр Лукас юу олж байгааг огт мдээгүй хэвээр л байлаа. Тэр ойроо ан хийхээр явж гайхалтай онч мэрэгэн буудалгаараа ганцхан сумаар тарган хандгаа унгаж чаджээ. Оройн бүгд хамтдаа ангийн мах эдэн хөгжилтөө цагийг өнгөрөв. Согтсон Тёг гэрт нь хүргэж өгсний дараа Лукас цэцэрлэгийн хамт ажилладаг эмэгтэй багш Надя гэртээ оров. Надя саяхан ажилд орж ирсэн ганц бие эмэгтэй байлаа. Тэд ан хуулцсан цагаасаа л бие биедээ татагдж сэтгэл нь хурдан татансаж эхэлжээ. Тайван босч дотн шөнийн дараа тэд аз жаргалтайгаар гар гараасаа хөтлөн ажилдаа явлаа. Лукас амьдрал нь сайхан зам руу орж байна гэж бодож байсан ч удалгүй түүнийг 5 мэт хүнд байдал хүлээж байсныг огтхонч төсөөлөхгүй байсан юм. Лукас хүүхдүүдтэй тоглоод 2 минут ч болоогүй байхад захирал баргар царайтаагаар түүнийг өрөөндөө дуудлаа. Тэр шууд хэлхээс зайлсхийж тойруулын ярьсаар Лукасаас хүүхдүүдтэй холбоотой ямар нэгэн цогцгүй зүйл хийсэн эсгийг асуусан ч ямар ч хүүхдийн нэрийг огт дурдсангүй. Лукас хатуу өгөөсгсөн ч өөрийгөө маш их бодолсонд мэдэрч байлаа. Эцэст нь захирал цаашдаа бүх зүйл тодорхой болох хүртэл тайван байж хэд хоног гэртээ амарч байхыг Лукас зөвлөв. Үнэн дээр энэ нь цэцэрлэгт маш ноцтой асуудал байлаа. Бүх байдлыг бүрэн ойлгохын тулд захирал хүүхдийн сэтгэл зүйчийг урьжээ. Клара яг тэр өдөр юу болсон талаар үннээ хіднэ гэж найдаж байв. Клара өөрийн алдаагаа ойлгосон бололтой. Тэр өмнө нь хэлсэн бүхнээ бүрэн үгүйсгэсэн. Хатуу ширүүн царайтай 2 том хүний өмнө зогсоод тэр найзуудтайгаа гадаа гарч тоглохыг л хүсэж байгаагаа хэлв. Захирал Клара айж байгаа, хэлэх зорихгүй байгааг нь ойлгож, охинд зоригтой ярьж болохыг нь хэлж, бүгд түүнийг хамгаална гэдгийг батлан итгэл өглөө. Энэ үед сэтгэл зүйчийн үгсч мөн багаар чиглүүлсэн, нөлөөлсөн унгайстаа болж эхэлсэн. Магадгүй охин тоглохоор яаран сэтгэл нь хөдөлсөн тул сэтгэл зүйч юу ч асуусан Клара зөвшөөрсөн шинжтэй толгой тохиж байв. Ингиж хизээч оршиж байгаагүй нэг үнэн бий болсон юм. Эцэст нь мэрэгжилтэн энэ асуудлыг цагдаад шилжүүл мөн бүх хүүхдүүдийн эцэг эхчүүдэд мэдэгдэх зүйтэй гэж санал болголоо. Тэр орой захирал Кларагийн ээж рүү залгав. Тэр болсон явдлыг маш болгоомжтой тайлбарлан ярьжээ. Таны охин ямар нэгэн байдлаар зөв бус харьцаанд бүрдсэн байх магадлалтай. Мөн өвөлдөгч нь гэр бүлд нь маш ойр хүн байж болзошгүй гэж хэлсэн байна. Харин яг хэн гэдгийг нь захирал тодорхой дуртаагүй юм. Маргааш нь цэцэрлэгийн эцэг эхийн хурал дээр захирал энэ асуудлыг шууд мэдэгдэв. Тэр ганцхан хүүхэд биш, өөр хохирогчд ч байж магадгүй гэж онцолсон. Мөн эцэг эхчүүдэд гэртээ очиод хүүхдийнхээ сүүлийн үеийн байдлыг анхааралтай ажиглаж, орондоо шийх, толгоо өвдөх, хар дарж зүүдлэх зэрэг хэвийн бус шинж тэмдгүүд байгаа эсхийг шалгахыг зөвлөсөн. Хитэгээр захирал Лукасын нэрийг дурдаагүй. Мөн түр хугацаанд энэ асуудлыг дэвэргэхгүй байхыг анхааруулсан ч жижиг хотод ийм зочирдон мэдээ тарахад хангалттай байлаа. Дээр нь Лукасыг ажлаас нь дүтгэлзүүлж гэрт нь амраахаар явуулсан нь нөлөөлж хагас өдрийн дотор л бүх хот даяар энэ тухай цуу яриа газар авсан юм. Хүүхдүүд нь халуурч байв уу, эсвэл гомдолтой байв уу, юу ч байсан хамаагүй. Бүгд үүнийг ямар нэгэн зөв бус харьцаанд өртснөөс болсон байж магадгүй гэж таамаглаж байлаа. Ингээд л нүд өрөмхийн зуур Лукас хотын гаж донтон хэмээн нэрлэгдэх болов. Тэр орой бүр Лукасын хуучин эхнэр бүх хүртлийн тухай мэдээг мэджээ. Түүний хүү Маркус утсаар уйлан ээж намайг тантай дахиж холбоо барьж болохгүй гэж хэлсэн гэв.
Энэ үед Лукас асуудал ямар ноцтой болсныг жигнэсээ ойлгож эхэллээ. Тэр энэ тухайга Надяд ярьсан ч Надя энийгээ л өнгөрөв. Зүгээр л хүүхдийн хий хоосон яриа шүү дээ. Үүнийг хийн үнэн гэж итгэх юм. Гэвч дараагийн үйл явдлууд улам бүр хяналтаас гарч эхэллээ. Өөрийнхөө цэвэр үннийг батлахын тулд Лукас дараа өдөр цэцэрлэгт маш эрт ирэв. Өрөөнд орж ирэхэд бүх хүн түүнлүү сонио харцаар харж байлаа. Захирал хүртэл түүнээс тахал мэт зайлсгэж гинт Лукас руу чангаар гаж донтон гэж дуудсан юм. Лукас энэ үгийг нь сонсоод төвчээрээ алдав. Та тодорхой шалгана гэж хэлсэн. Ингэж шалгадаг юм уу? Би яг юуг буруу хийсэн юм бэ? Захиралч гэсэн сэтгэл хөдлөлтөө хариу хэлв. Клара бол жаахан охин. Харин та түүнд юу хийснээ мэдэж байна уу? Та ер нь хүн мөн үү? Лукас Клара юу хийснийг тодруулахыг хүссэн ч бусад ирчүүд түүнийг хүчээр цэцэрлэгээс гаргаж одооноос хүүхдүүдээс хол байх чинь дээр гэж анхааруулжээ. Энэ үед Лукас бүрэн төөрөлдөж байв. Тэр Кларад үргэлж сайнаар хандаж ирсэн. Яагаад бяцхан охин түүнийг ингэж худлаар буруутгаж байгаа юм бэ гэдгийг ойлгож чадахгүй байлаа. Үнэн мөннийг олж мэдхийн тулд тэр Кларагийн гэрлөө очиж яг юу болсон талаар түүнтэй нүүр тулахыг хүсв. Хамгийн сайн найз болох Тео Лукасыг гэртээ урьж илтгээр хүлээн авчээ. Тео Лукас ямар ч буруу зүйл хийгээгүй гэдэгт итгэлтэй байсан ч 5 настай охин нь худал хийхгүй гэдэгт ч мөн итгэж байв. Гэвч Тео юу хийхээ мэдэхгүй бодолж байх үед түүний эхнэр Лукасыг зочны өрөөнд байгааг хараад уур хилэнгээр дүрч шууд Лукасыг гэрээсээ хөөж дахиж түүнийг харахыг хүсэхгүй байна гэдгээ хэлж үгүй бол түүнийг тайган болгоно гэж сүртүүлв. Гэвч Тео эхнэрийнхээ уур хилэнд автаж өөрийгөө хянах чадвараа алдав. Тэр Лукасыг заамдан авч хан руу түлхэн. Хэрв чи үнэхээр миний охинд хүрсэн бол би энэ ангийн буугаар толгоогч нь зад буудчихсан шүү. Хэрүүл маргааны дуу чимээг сонсоод Клара гарч ирэв. Лукас зүгээр л түнтэй мэдлэв. Тэр Теог уур хилэнгээсээ болж бүр галзуурч болохыг нь мэдэж байсан тул юу ч хэлээд нэмэргүйг ойлгож гарахаар болов. Эцэг их нь ингэж уурлаж байгааг харсан Клара эцэст нь нөхцөл байдал ямар их ноцтойг ойлгов. Тэр эцэг ихтэй үннээ хэлхийг оролцсон ч ээж нь үүнийг сэтгэл зүйн хямралын улмаас гарсан хариу үйлдэл гэж үзэн охины сэтгэл санаа том зочролд орсон болохоор будилсан гэж итгэлтэйгээр нэцав. Клара өөрөө ч яаж тайлбарлахаа мэдэхгүй байлаа. Өөр нэгэн үйл явдалд захирал Лукасын түүхийг бүх хамт ажиллагчдынхаа өмнө Надяд ярьж түүнийг энэ гаж донтон ба ялзарсан хүнээс хол байхыг нь зөвлөжээ. Надя ч үүнийг мэдхийн хувьд тэдэнд итгэсэнгүй. Учир нь тэр Лукас цэцэрлэг дээр огтд хизээж хүрч байгаагүй сайн мэдэж байсан. Мөн хэсэг хугацааны дотн харилцааны дараа тэр түүнээс ямар нэгэн сэжигтэй зам байдал олж хараагүй байлаа. Лукас 30 ихнэртэй хэрхэн тайлбарлахаа бодож байтал Клара түүний хаалгыг тогшив. Тэр Лукасын нохоог салхилуулахыг хүсэж байв. Лукас болгоомжтой эргэн тойрноо ажиглаж охинд энд ирэхийн тулд эцэг эхийн зөвшөөрөл хэрэгтэйг сануулв. Лукас Кларагаас асуув. Би чамд ямар нэгэн муу зүйл хийсэн үү? Клара хариулв. Би мэдэхгүй, одоо санахгүй байна. Тиймээс өөр хүмүүс ч байж магадгүй байв. Клара ямар нэгэн зүйл болсон байж болох талтай. Магадгүй тэр яг үнэхээр санахгүй байна уу? Эсвэл айгаад хэлж чадахгүй байсан юм болов уу? Энэ асуудлыг Лукас шууд тогсон байв. Лукас ямар хүмүүсийг Клара дурдсан талаар тодруулахыг хүсэн алхаж очиод Кларагийн гарыг атгахыг хүссэн ч охин зүгээр л айснаасаа болоод хоош угарсан бөгөөд уйлж байгаад маш их айж байгаагаа хэлв. Нохоог салхилуулах тухай хүсэлтийг нь Лукас татгалзаж охинд хурдан гэртээ буцахыг нь зөвлөв. Энэ үйл явдлыг Надя харж байлаа. Кларагийн айсан царайг хараад Надягийн сэтгэл эргэлзээ төрж эхлэв. Энэ нь Лукасыг давхар шархлуулж байсан тул Лукас уурлан Надяг өрөөнөөс гарахыг нь тушаав. Тэр өдөр гинэт хүчтэй цас орж эхэллээ. Клара баяртайгаар гадаа гарч эргэлдэн бүжиглэж байв. Учир нь тэр хүүхэд шүү дээ. Хүүхдүүдэд ямар ч том асуудал байсан ч тэдний хувьд түр зургийнх мэтэл байдаг. Тийм л гинэн томоог тэр Лукасыг бүрэн мартжээ. Худал үгээр буруутгагдсан Лукас өдөржингөө гэртээ уйтгартай сууж байлаа. Өрөөнүүдэд хувцас хунар хөглөрч, галт тогоонд нь аяг тавг давхарлан хураагдсан байв. Бүх зүйл тэр цаг мөчид Лукасын хувьд дийлдэшгүй хүнд зовлонтой байгааг харуулж байв. Гаднах ямар ч хөдөлгөөнд тэр сэрэмжтэй хандаж, хотын хүмүүс гинт дайралт хийхээс айж байлаа. Гинэтхэн цас бороо даган түүний хүү Маркус ирэв. Гаднах цуу яриатай харьцуулахад Маркус аав нь огт тийм хүн биш гэдэгт нь бүрэн итгэлтэй байлаа. Аавыгаа тайвшруулахын тулд хүү ээжийнхээ зөвшөөрлгүйгээр сургуулаа таслан энэ харанхуй мөчөд аавынхаа хажууд байх шийдвэр гаргасан байжээ. Удалгүй Маркусын загалмаасан эцэг бас яарчсан түн дээр ирэв. Тэр бас Лукасын хажуу зогсоод түүнийг ямар ч буруугүй гэж итгэж байлаа. Хэдийгээр цагдаа нар мөрдлөг явуулж байсан ч хэрэг хэрхэн явж байгаагийн талаарх мэдээ одоо хүртэл ирээгүй байв. Загалмаасан эцэг нь Лукасын гарыг хатгана. Чэртэй байж бүх зүйл эцэстээ тодорхой болно гэж хэлв.
Маркус гэр ахуйн бараа худалдан авахын тулд супермаркет руу явлаа. Төлбөр төлөх үед түүнд энэ газар одоо өөрт нь олон түүний эцгийг нь хүлээж авахгүй дахиж ирээд ч хэрэггүй шүү гэж хэлв. Түүний уур их хүрсэн ч Маркус тэдэнтэй маргалцсангүй. Гэсэн хэдий ч гэрийнхээ үүдэнд ирэхэд эцгийг нь 2 цагдаагийн ажилтан аваад явж байгааг нь харлаа. Цагдаа нар аав хүү хоёрын харилцааг хязгаарлахыг хүсэж Лукасыг шууд цагдаагийн машинд суулгав. Яаралтай түүнийг баривчлан авч явсан тул Лукас хүүдээ түлхүүрээ ч өгч чадалгүй явжээ. Уг нь бол тэрээр гэрийнхээ урд шалавчны дор нөгөөс түлхүүр тавьдаг байсан боловч Лукасыг хотын хүмүүс хижиглэж эхэлснээс хойш тэр түлхүүрийг өөр газар нуусан байв. Тёто сайн харилцаатай тул хоёр гэр бүл үргэлж нөөц түлхүүрүүдээ нэг нэгнийдээ хадгалдаг байсан. Маркус нөөц түлхүүрээ авахын тулд Тёгийн гэр рүү очив. Тё Лукасыг цагдаад дуудагдан байцаалд өгч байгааг мэдэж байсан тул Маркусыг элдгээр тотгошоогоо оруулжээ. Маркус аавыгаа хамгаалахын тулд Тё болон түүний гэр бүлээс тусламж хүсв. Гэтэл Тё түүнд "Чи аавынхаа алдаанд хариуцлах үлэх шаардлага байхгүй" гэж хэлснээр татгалзав. Маркус аав нь огтхонч тийм хүн биш гэдгийг онцлон хэл шууд Кларагаас асуув. "Чи яагаад худал хэлсэн юм бэ? Яагаад миний аавыг ингэж хохироож байгаа юм бэ?" Маркус маш их уурлан Клара руу дайрч түүний нүрлөө нулимж орхив. Хэдэн залуус хүү хүчээр өрөөнөөс түлхэн гаргахад тэр маш ихээр уурлаж эсэргүүцэж байв. Тэгээд нэгэн залуу түүнийг цохиход Маркус ч мөчөөгөө өгөлгүй зүрүүлээ цохиж орхив. Ир зоригтойгоор тэмцэлдэж байсан ч тэдний хажууд ердөөл бяцхан хүү учраас ядах юмгүй л тэдэн зодуулж байв. Түүний хажууд хамгаалах хинч байгаагүй ч хүү эцээ хүртэл нүдэндээ нулимс цэглэгнүүлэн тэдний эсрэг тэмцэж байв. Ингээд очих газаргүй болсон Маркус загалмайсан эцгийнхээ гэрт очин түүнтэй Лукасын хэргийн талаар ярилцав. Цагдаагийн мөрдлөгийн дараа байдал бүр утгаа алдсан байлаа. Холбогдсон байж болзошгүй гэж сэжиглэгдсэн бүх хүүхдүүд тэднийг Лукас гэрийнхээ зойронд уруу татсан гэж хэлсэн бөгөөд ханийн будагны өнгнөөс эхлээд буйдингийн байрлал хүртэл маш нарийн төрслөн ярьсан байв. Гэсэн ч цагдаа нар Лукасын гэрийг шалгах үед тэр газар ямар ч доод зойр гэж байхгүй болохыг олжээ. Энэ нь бүх хүүхдүүд худал хэлсэн болохыг баталсан юм. Энэ ганц зүйлэл Лукасын бурууг хангалттай нотолж байв. Тэр орой Маркус аавынхаа залуу насныхын зургийг ханан дээрээс харлаа. Зураг тухайн үед хотод хамт өсч тоглож байсан найз нөхдийн хүрээлэл нь харагдаж байв. Гэтэл одоо тэдний харилцаа нэгэн цагт татан байсан ч одоо нэг хүүхдийн худал үгнээс болж бүх зүйл үзэн ядалт болон хуурсан байлаа. Дараа өдөр загалмаасан эцэг нь Маркуст сайн мэдээ дуулгав. Лукас шүүхээс цагаатгагдж тэнд ирж байлаа. Маркус баяртайгаар эрт ирээд түүнийг гадаа хүлээв. Эцэст нь аав хүү хоёр сэтгэл хөдлөлөөр бие биенээ тэрвэрэн зүрхэндээ байсан хүн дачааг эцэст нь хаяв. Гэртээ буцаж ирээд Лукас хаалганы дэргэд зогсож байлаа. Тэр одоо л амьдрал нь өмнөх шигээ хэвэн болно гэж бодсон ч хүний мөн чанарыг хэтэрхий баг үнэлжээ. Тэр орой аав хүү хоёр гэртээ ирээдүйд гэрэл гэгээтэй амьдралыг ярилцсан баяртайгаар сууж байлаа. Гэнэт том чулуу цонхоор шидэгдэв. Лукас хүүдээ сайтар нуугдаж хөдөлж болохгүй шүү гэж анхааруулan хэлээд бейсболын таяг авч гадагш гүн гарлаа. Гэвч гадаа хүн байсангүй. Зөвхөн газар хар уутал хэвтэж байв. Лукас болгоомжтой ойртож харсан бөгөөд аимшигтай дотроос нь өөрийнх нь нохооны цогц байгааг харав. Энэ нохоо гэр бүлийнх нь амьдралд 10 гаруй жил хамт байсан бөгөөд аав хүү хоёрын хувьд маш онцгой нэгэн байсан юм. Түүний хүү гантиг хоолой барин нохооныхоо өшөөг авахар явахыг хүссэн ч үнэндээ хэн үүнийг хөнөөс нь ойлгомжгүй таамаглах аргагүй байв. Тэрээр хүүгээ ямар нэг тэнэг алхам хийхээс айж Маркусыг хуучин эхнэргийнхаа гэрлүү хүргэж өгөв. Маш их бороотой өдөр байв. Лукас шархалсан зүрхээр арын цэцэрлэгт нүхэх. Тэр өөрийн 10 гаруй жил хамт байсан хуучин найзынхаа цогцыг биеэрээ оршуулжээ. 100 сарын үдшилгийн өдөр Лукас баярын шиг хэрэгцээнийхээ барааг худалдаж авахын тулд супермаркет руу явсан бөгөөд тэр үед киноны ихэнд болсон үйл явдал болсон юм. Супермаркетын махны худалдагч түүнд худалдаа хийхээс татгалцсан төдийгүй хэрцгийгээр цогсон. Дараа нь бусад хүмүүсийн хамт түүнийг холдуулан супермаркетаас хогших хөөж гаргасан юм. Хууль түүнийг буруугүй гэдгийг баталсан ч хүмүүсийн сэтгэл буруутгсан хിവэрэл байлаа. Лукас үүнд бууж өгөөгүй. Гимцэн хөлөө зөөгөөд супермаркет руу эргэн очиж ганцаараа махны худалдагчийг дарж аван эцэст нь хүссэн зүйлээ авч чадсан. Дэлгүүрээс гарч байх тэр үед Тёгийн гэр бүл түүнийг харсан байв. Клара гайхан асуув. Яагаад түүний нохоо харагдахгүй байгаа юм бэ гэж. Гэвч тэр өөрийн худал үгийн улмаас нохоо нас барсан гэдгийг огт мэдээгүй байлаа. Тё туслах гэж алхам хиймээр санагдавч эхнэр нь түүнийг цогсов. Үнэндээ охиных нь бурууга хөлөөн зөвшөөрсөн нь мөн цагдаагийн нотлох байранд Лукас өөрийг нь харж буй харцнаас Тё Лукасыг ямар нэгэн хэтрүүлсэн зүйл хийгээгүй гэдгийг нь мэдэж байлаа. Гэхдээ өөргөлж хүмүүсийн зарим хэсэг бусдыг төрхирж байсан бөгөөд өөрөө ч эргэлзээ сэжигийн гүн хонгол дунад найздаа ямар муухай хандснаа бодон харамсаж байлаа. Лукас харанхууд сууж зүрх сэтгэл нь гүн харанхууд авцсан байв. Хотын заншил ёсоор 100 сарын үдэшлэгт бүгд сүмд очиж дуулаад мөргөл үлддэг байв. Лукас нарийн боцны эцэст өөрөө ч оролцохоор шийдэв.
Хэрэв очихгүй бол хүмүүс үнэхээр ямар нэг муу зүйл хийсэн гэж бодоод айж байгаа гэж дүгнэх байх. Тиймээс тэр өөрийнхөө цэвэрхэн байдлыг батлахын тулд очих ёстой байв. Дараа нь тэр хазгансаар шууд сүм рүү орлоо. Бусдын гайхсан арцнуудыг үл тон мөрөө тэгш байлгаж, олны дундуур шууд алхаж, сул орон зайг олон сув. Түүнийг хараад бүгд гайхан цочирдов. Зул сарын мөргөл эхлэхэд Лукас толгоогоо эргүүлэн Тёг анхааралтай ширтлээ. Тёч мөн харцнаас нь зайлж цугцсангүй. Харин царай дээр нь багхан гайхшрал илэрсэн байв. Киноны өмнөх хэсэгт Тё Лукасын худал хэлж байгаа эсхийг амархан мэдэж чаддаг гэж итгэлтэй хэлж байсныг дурдж байсан да. Харин энэ удаа Лукасын худал хэлж байгаа ямар ч шинж тэмдэг олдсонгүй. Дараа нь Тё эхнэрлүүгээ харж Лукасын нүднээс ямар нэгэн зүйлийг олж харснаа хэлв. Үүний дараа хүүхдүүдийн найрал дууны бүлэгт түүний өмнө дуулах болов. Кларач мөн дуучдын бүлэгт байлаа. Лукас сандал дээр сууж байгааг хараад Клара хэсэгтээ хөшчөв. Халелуя дууны давтамж дунд Лукас эцэстээ дотроо тисэж чадхаа болов. Өмнөх хугацаанд хуримтлагдсан уур хилэн дэлбэрч тэр ширээн дээр гараад хит хэдэн удаа цохон уур хилэнгээ гаргав. Дараа нь босож шивнэлд нь ярилцаж байсан Тё болон эхнэрлүү нь халахлаа. Лукас уурлан Библийг Тё руу шидээд чанга дуугаар Чи надад ямар нэгэн зүйл хэлхийг хүсэж байна уу? Надад хэлэх юм байна уу? гэж хэлв. Энэ нь тэнд байсан бүх хүнийг тэрч байтугай тайзан дээрх Клараг хүртэл зочирдууллаа. Лукас ярих тусам улам их бачимдаж эцэст нь Тёг дахин зохиж эхлэв. Өөрийгөө буруутай гэдгээ мэдэж байсан Тё эсэргүүцсэнгүй, бултсан ч хөө. Харин хуучин хамгийн дотны найздаа дотроо онгоотл уураа гаргахыг зөвшөөрөв. Лукас Тёгийн толгойг чанга атгаж нүд рүү нь игцлэн харахад хүргээд Миний нүднээс яг одоо чи юуг харж байна гэж асуулаа. Эцэст нь уурн хүрсэн Лукасыг хотын хүмүүс гарган авч явлаа. Тё суудалтаа мансуурсан мэт суусаар үлдсэн. Учир нь тэр Лукасын нүднээс туйлын цөхрлийг олж харсан байв. Гэртээ ирээд Тё коридорт ганцаараа зогсонгоо тамхи татаж байлаа. Орон дээр Клара унтаж байсан. Тэр бүдэг бадаг зүүдэндээ Лукасын нохойг харжээ. Тё охиноо ярьж байгааг сонсож очин харлаа. Клара хаалганы сүйдэрлүү ширтэн Лукасыг бодож байв. Сайн уу Лукас? Бүх зүйл ингэж болох ёсгүй байсан. Тэр мөчөд Тё олон жилийн турш хамгийн сайн найздаа буруу зүйл хийснээ эцэст нь бүрэн ойлгов. Охиныхоо орны хажууд сууж нулимс нь урсан уйлж байлаа. Төд удалгүй Кларач сэрв. Аавыгаа орны хажууд уйлж байгааг хараад мөн түүнийг Лукас бол түүний хамгийн сайн найз гэж хэлхийг нь сонсоод Клара дахин үннийг хэллээ. Би зүгээр л тэнийг зүйл ярьсан. Тэр үнэндээ юу ч хийгээгүй. Тё толгой тохиж бүх зүйлийг ойлгосноо илэрхийлв. Охиноо унтахыг хүлээгээд Тё сайхан хоол мөн Дарсиг бэлдэн Лукас руу очиж уушилт гуйхаар шийдэв. Түүний эхнэр түүнд очихыг зөвлөсөнгөө. Үнэн дээр дотроо тэд Лукасын буруугүй гэдгийг айл хэдийн мэддэг болсон байсан ч шууд нүүр тулахыг хүсээгүй юм. Тэр үед Тё эхнэрийнхээ үгийг үл тон хоолыг Лукасын гэрт аваачлаа. Тё хоолыг авчирсны дараа Лукас эхэндээ татгалцсан хിവэр л байв. Тё авчирсан хоолыг идсний дараа Лукас Тёг одоо яваа гэж хүсв. Лукас төдийлөн хатуу татгалцсан ч Тё бууж өгөөгүй. Хоёр хуучин найз чимээг хүн ойлголцож буруу ойлголтоо арилгав. Ингээд нэг жил өнгөрч алтан навч газрыг бүрхсэн байлаа. Лукас ба Надя дахин нийлж бүгд халуун дотноор тэднийг тэрвэрэн баяр хүргэв. Бүх зүйл хэвэн болсон мэт санагдуулж байхан тэр. Гэвч үдшилгдээр Лукас нэг л зүйл буруу байгааг анзаарсан. Хүмүүсийн харцнууд одоо ч гэснэн гүн уур хилэнгээр дүүрэн хിവэрэ байлаа. Бүр зарим хүмүүс түүний харцтай тулгарх үедээ хурдан гихч нь өөр тийшээ харцаа буруулж байсан юм. Үдшилгдээр загалмайлсан эцэг Маркус бөөгч ан агнах лиценз авсанд нь баяр хүргэв. Энэ нь мөн тухайн хотын заншлын дагуу насанд хүрч буйг илтгэх ёслол байсан бөгөөд Маркусын эр хүн болж буйг тэмдэглэж байлаа. Баярын дараа Лукас Клара хаалганы дэргэд чимээгүй зогсож байхыг харжээ. Тэр шалан дээрх дөрвөлжин хавтангууд дээр гიშгэхийг хүсээгүй тул яагаа мэдэхгүй байлаа. Үүнийг харсан Лукас эргэлзэлгүй сууж Клараг өргөж аваад эцэг эх рүү нь аваачаад өгөв. Кларатаа нүүр тулахтаа Лукас огтхонч зайлсхийсэнгүй. Учир нь гимгүү хүн айх зүйлгүй шүү дээ. Тэр үүнтэй зоригтойгоор шууд нүүр тулан зогсхийг сонгосон юм. Төд удалгүй Лукас хүүгээ анх удаа ан хийхээр дагуулж явлаа. Энэ үйл ажиллагаанд анх удаа оролцож байсан Маркус маш их догдолж байв. Уулын бэлт байсан анчныг тэдэнд мэдчлэн шүгэлтхийг хараад гинэн хүүч бас хариу шүгэлтчихв. Гэвч энэ үйлдэл бүхэн амьтдыг үргээчихлээ. Лукас хүүдээ тэндээ хүлээж бай гэж хэлээд өөрөө доош бууж нөхцөл байдлыг шалгаад дараа нь яахаа шийдэн гэв. Энэ үед холгүйхэн уулын хажууд нэг буг гарч ирлээ. Лукас аажмаар ойртлоо. Андаа анхаарлаа бүрэн төвлөрүүлж байх үед гинэт түүний чихний хажууд буун дуу гарч зочин доош сув.
Сум яг хажуугийн том модонд чигдсэн байлаа. Илэрхий энэ буудал шууд түүн рүү чиглэсэн байсан. Лукас хөдөлгөөнгөө зогсож балмагдан буудсан зүг рүү харлаа. Гэрэл сүрсэн тул зөвхөн бүдгхэн дүрсэл харагдаж хэн болохыг нь таньж чадсангүй. Харин тэр хүн чадварлаг байдлаар дахин сумлан онилж байгааг нь олж харжээ. Зэвсэггүй байсан Лукас чимээгүй хүн хувь тавилангаа хүлээхээс өөр аргагүй байв. Гэвч яг тэр шийдвэрлэх мөчөд нөгөө хүн эргэж хараад явчихлаа. Лукас өөрийгөө үргэлж алдаагүй мэрэгэн буудагч гэж боддог байсан ч яг тэр үед энэ газар өөрөө жинхэнэ ам байснаа ойлгов. Энэ кино олон зүйлийг бодогдуулдаг. Нэгдүгээрт Клара яагаад худал хэлсэн юм бол гол шалтгаан магадгүй эцэг эхийнхээ анхаарал дутмаг байсантай л холбоотой. Тэд хүүхдийнхээ өмнө байнга магаралддаг байсан бөгөөд охин нь төөрсөн ч анзаардгүй байсан нь Лукас Клараг ойлгож түүнтэй сайхан харилцдаг тул хатагдаж эхэлсэн. Гэхдээ Лукасын хүүхдэд үзүүлэх хайр нь тэнцвэртэй бас шударга байсан. Энэ нь Кларагийн татагдсан сэтгэлд таалагдахгүй уур хилэн болон хувиргасан байх. Байдал ноцтой болохыг ойлгосон үед Клара удаа дараа үннээ хэлхийг оролцсон. Гэвч сэтгэл судлаач болон эцэг эх хоёр нь түүнийг үл тоосон. Жаахан охины худал өгн зөвхөн жижиг давалгаа үүсгэх боловч насанд хүрэхсэд үүнийг дэмжснээр эргэлзээгүйгээр ширүүн цунами болоод нь тодорхой байна. Эцэст нь сум хинээс ирсэн гэдгийг найруулагч огт ил гаргаагүй. Энэ нь Кларагийн ах байж болох юм. Учир нь тэр үргэлж өшөө авахыг хүсэж дүүд нь яаж хандсанд уур бухимдтай шатан үзэн ядалтаа гаргахыг хүсдэг байсан юм. Мөн магадгүй энэ сумыг хотын аль нэг оршин суугчиж буудсан байж болно. Тэд бүгд өөрсдөө ёс зүйтэй, зөвхт байдлын оргил дээр зогсдог хүмүүс гэж үздэг байсан. Өнөөдрийн түүх энд дуусаж байна. За тэгэхээр энэ кино надад бас танд зарим зүйлсийг бодогдуулж сануулсан байх. Хүний нэр хүнд ямар эмзэг байдгийг олон нийтийн уур бухимдлын дор үнэн худлаас огт хамаарахгүйгээр хэрхэн нэгэн хүн шудраг бус байдлаар зовж болцшгүй. Орчин үеийн шидтэн шүүгчд мэт нотлохоогүйгээр бусдыг буруутгаж, муу зүйлд итгэн туйлширцгааж, үний эмзэг сэтгэл, айдас нь ямар хүчтэй хор уршиг авчирч болдгийг харуулсан байх. Энэ нь зөвхөн Лукасын түүх биш. Бид бүгдэд сургамж болох нийгмийн эргэн тойронд байгаа зарим хүмүүсийн үнэн хандлага юм. Бусдад урам хайрлах үгэнд харам хэрнээ шүүмжлэхтэй хит өгөөмөр хүмүүс олон. Гэтэл нэг сайхан үг хүнийг босгож чаддаг байхад нэг хатуу худал үг сэтгэлийг нь нурааж орхидог. Бусдын сэтгэлийн галыг бөхөөлөөгээд таних тодорч асахгүй гэдэг бидтэй. Тиймээс энэ богинохон амьдрал нэг нэгэндээ гэрэл болон шүүмжлэхээсээ өмнө урамшуулж сурцгаая. Учир нь дэлхийд шүүмжлэл хангалттай их. Харин урам өгдөг хүн ховор байдаг юм шүү. Та энэ киног үзээд ямар сэтгэл төрснөө доор комментоор бас бичээрэй. Кино үзсэнд баярлалаа.